нэр дэвшигчээс асуулт байна. Бас цагдаад байж хэрэггүй. 22 жил болжээ ерөнөөс хойш. Хамтарч ардын нам арчсан нам хоёр удаа засаг барьсан, 3 удаа засаг барьсан. 10 оны Бямсүрэнгийнх, 4 оны Элбэг Дуржих, 8 оны Баярынх гээд нийтдээ чи 8 жил болж байна. Та нар 96 онд Дангаараа 4 жил засаг барьсан. Энэ 22 жилийн ял ям хоёрыг адилхан уулцсан шүү. Нэг, хоёр дугаарт сая тэр төсвийн юуны төр албаны зөвлөлийн тухай юм яриа явуулчлаа. Тэр хуулийн дөрч орсын өөрчлөлтийг чинь гол гүйцгээсэн үн хажууч нь баяр цогцсоож байна. Энэ хоёроос өргөмжлөл авчихсан. Энэ хүнтэйгээ юм яриа. Сая тэр хөгжлийн банкны асуудал ярилээ. Хамтарсан засаг байгуулахад өнгөрсөн оны 5 сард энэ банкыг байгуулсан. Энэ банк нь бонд гарах мөнгө босгох бүх асуудлыг баяр цогт хариуцчихсэн. Тгээс үлд нь бат тулгын баяр цогч мөнгө өгөхгүй байна гэж засгийн газар дээр бид нар бүгэн хэрэл болдог байсан биз дээ. Одоо яахлаараа хөгжлийн банкны асуудлыг гэнт бид нар бий болгочихсон юм шиг яриад өгч ингэж болохгүй юм иннээр байсан дээ. 2-3 асуулт байна. Нэгдүгээрт улс төрийн хувьд нэг талаас Алтай хөвгт баяр хөргмээр юм шиг нөгөө талаас эмгэнэл илэрхийлмээр юм шиг санагдаж байна. Ягаад гэвч 98 онд Энгсайхны бий болгосон 9-13 одын танаад хамтарч байгаа хэсэг дотор байгаа. 2006 онд ардын намаас төрсөн 9-13 бас Элбэг Дөржийн засгийн газрыг төлөхөж унасан юм байгаа. Ийм хоёр 9-13 та нэгдэж засаг байгуулж байгаа явдалд чинь эмгэнэл илэрхийлж байна. Нэг урвчсан юм хоёр дахь урвд юм аа. Тийм учраас би засагчин гэр тогтвортой байх вэ гэдгийг нэг дугаар асуултаа тавья гэж бодсон. Хоёр дугаарт энэ хүний хөгжил сангийн хуулийг хамтарч ягаад гаргасан энэ мөнгийг өгчөөсөн. А 9 оны ерөнхийлөгчийн сонгууль Элбэг Дурж ерөнхийлөгч нэр дэвшээд явж байхтаа ардын намын 1.5 саяыг өг, арчсан намын 1 саяыг өг гэдэг үгийг телевизээр яриад ингээд сонгууль дууссан. Одоо энэ хүний хөгжил сангийн хууль цаашаа хэрэгжихгүй. Энэ зөвхөн ардын намын 8 оны сонгуулийн амлалт биш, сүүлд нь арчилсан нам ардын намын хоёрын хамтын холоод хамтарч хууль батлаад сангийн сайдаар нь баяр цогт ажиллаж байсан шүү. Сангийн сайд өгөөд баяр цогт ердөө 8 хас харуулж байгаа шүү. Энэ 1.5 сая ерөнхийлөгчийн төрөө ярьдаг дээр 1 сая үрийг өгч дуусгахгүй. Хоёр дугаар асуудал энэ байна. Гурав дугаарт энэ эвсэлгээч юмны сонгуулийн бүрэн хөтөлбөрийг би уншаа сууж яана л да. Стратегийн ач холбогдолтой бусад урдуудын гэрээг дахин авч үзнэ. Төсвийн хөрөнгөөр нөөцийн тогтоосон урдуудыг ард түмний мэдэлд төрийн хамгаалтанд авна. Хугацаа заагаагүй байгаа юм шиг өмнө нь хамаагүй сая ч хамаагүй. Хоёр дугаарт 39 оюу толгоо нь Монголын талын эзэмших хувийн хэмжээг 51-аас доошгүй хувийг эзэмшгээр гэрээг өөрчилнө. 40 5 толгойн урдыг бүхэлд нь ард түмний мэдэлд байлгаж монголчуудыг өмч хөрөнгөтэй баян жинэлэг амьдрах нөхцөлийг бүрдүүлнэ гэсэн ийм 3 гол залт байгаа юм. 38, 39, 40 гэсэн залт. Энийг хэрэгжүүлэх үү? Би тэгээд тэр эмгэнэл илэрхийлээд байгаа нь тэр л дээ. Би Элбэг Дуржийн 98 оны засгийг эдгээр яаж унгаж ясныг мэдэх юм. Инг сайхан яаж манайхантай хувилдаж ягаад кенийг Элбэг Дуржийг 2006 онд унгасныг унгачихад өөрөө шадар сайд болоод ирсэн мөхгүй болохоор гамдалаг оруулж ягаад эрүүл мэндийн сайд өгч ягаад унгасан штэ. Ийм юмстай нийлхий чинь юу гэж үзэх юм. Одоо өчгөр уржигдэр хөөрхөн хөөрхөн юмнууд болж штэ. Энэ даваа сүрэн гэж нэг этгээд байд юм л да нэг хурлд. Манай намд байсан юм л да. Оо тэгээ энэ засаг төрийн ажил их садаа болж ин шудраг царайлчихад яриад байхдаа за энд яг альбан тушаал амлсан байна гэж дотроо бодчихсон чинь төсвийн байнгын хорооны даргаар тавиачдаг. Ингэж л байгаа байхгүй юу? Тэгээ засгийн газрын гишүүн байсан хүн энийг нэг төвчлээс асуугаад байгаа бол би үнэхээр гайхаж байгаа юм аа. Тэгвэл зэрэг хууль болоод хэрэгжиж байгаа юм бол хуулийн дагуу хэрэгжнэ. Ингиж одоо эсвэл бие биендэ хайртай юм уу? Эсвэл бие биенийг өвчээддэг юм уу? Ийм аягаар бол асуудал хандаад байх бол хэрэггүй. Хуулийн зөвлөгөө танд бол үнэхээр муудчээ. Ном сонин хууль бол сайн унших хэрэгтэй гэдгийг бас давхар энэ ялдунд бол хэлхэн зүйтэй. Энэ бол цаашдаа танаа бүлгийг нь мухардалд оруулж байгаа юм хийж байгаа байхгүй юу? Өөрөө батлсан хууль, улсын их хурлын тухай хууль. Тэгээ энэ хуулийнхаа заалтыг буруу тайлбарлаад бусад гишүүдэд ингэж өрөөлөөд ийм байдал руу оруулж байгаа бол буруу шүү. Бид бол
90 оноос хойш хуульцуд эрх зүйн төрийг байгуулад яг хуулийн дагуу ажиллаж амьдарч байгаа. Энийг олон жил аль бачнаар дулдуудаад өөртөө тааруул тайлбарлаж байгаа ийм явдлыг бол цаашдаа энэ гаргаж болохгүй. Танаа намын хувьд бол маш олон залуучууд шинээр сонгогдож орж ирсэн байна. Үнэхээр энэ байдал дээр бол ажил ирэх хандах ёстой. Бид бол өөртөө цөөнх байж үтсэн, цөөнхийг баг хүндэтгэж ажиллаа гэдэг хэлэх гис. Өнөөдөр ерөнхий сайдын асуудал орж байгаа, ерөнхий сайдтай бол бодлоо асуудал ярих ёстой л дөө. Тэгэхээр Алтан уугийн дараа Монгол Ардчилсан намын нөхдүүд маань шударга ёс өвслийг хүндэтгэж шударга ёсны төлөө хамтарж ажиллах саналыг тавьж бид хамтарж ажиллахаар гэрээгэн байгуулсан учраас Алтан уугийн дарааг дэмжиж байна. Өнөөдөр ярьсан асуудлаасаа хазайдаг хилсэж байгаа асуудлаасаа хазайдаг юм зүйл гараад байна л да. Сүүлийн үед энэ Нямдурж гээд нөхөр ороо болгоно телевизийн нэвтрүүлэгч шиг камер суучаад нэг юм яриад байгаа юм. Улаантлаг нь, цагаантлаг нь, урвагчлаг нь. Тэгээд нөгөө энийг хүн насаараа нэг зөнгөлдсөн хүн нэг зөнгөлөө л яриад байдаг та. Тэгэхээр би зүгээр энэ Нямдуржиг ахмад хүмүүс олон байгаа. Тэгэхээр Нямдуржиг зөнгөлсөн гэлээгүй. Өнөөдөр урвагч, шарвагч гэсэн өөрөө үг гаргаад, улаан цагаат гэсэн үг гаргаад байгаа учраас Нямдурж өөрөө улс төрд олон жил болсон учраас улс төрийн зөнгөлөл гэдэг юм энэ хүнд бий болчих. Тийм учраас ерөнхий сайд минь та энэ хүн энэ 4 жилд их олон зөнгөлөл юм ярих юм шиг байна. Нямдурж хичнээн ярих тусам төдий ч нэ бидэнд ашигтай. Нямдурж шудраг дур гаргаж ярьдаг байсан бол өнөөдөр Нямдуржийг хүн хүлээж авах болцсон. Өнөөдөр Нямдурж биднийг Нямдурж биднийг урагч гэж байна. Монгол ардын хувьсгалт намаас нэр дэвссэн. 2004 онд, 2008 онд, 2012 онд Нямдурж бас адилхан олон жил Монгол ардын хувьсгалт намаас нэр дэвссэн. Өнөөдөр Монгол ардын намаас нэр дэвших гээд устдаа очиадахгүй энд нөгөө сайдын халуун тушаалдаар зуурал зуулт үйлчлэний нэрсийн жагсаалтанд орчоод одоо ингэ өвлөгч болоод зөвнөлттэй болсон юм байхгүй юу? Ийм учраас одоо Нямдуржи олон ярьсан бити имзглээ. Эрдэнэ гişүүн та нар имзглээ тэрэггүй. Яриад л Нямдуржи өшөө ярил. Эний төлөө олон юм ярих баг. Тийм учраас хилцэх асуудлаас хитэрч ярьдаг хүн Нямдурж учраас би Нямдуржийн талаар ярьчихлаа. Ахиад би Нямдуржийн талаар юм ярихгүй. Миний талаар зөндөө юм ярьсан. Сонгоны хайхан дүрмөг дээр очиж зөндөө юм болсон шүү дээ. Нямдурж сонгоны хайхан дүрмөг дээр очисон учраас миний ирээдүйн өсөөд байдаг байхгүй юу та? Тийм учраас их баярлж байгаа Нямдурж та. Баярлж байгаа. Тийм учраас өнөөдөр ингээд албан тушаалаа нөгөөдөр энэ төр өгчих нь ойн хүн. Энийг авах гэж хүмүүс их болгоомжлоор энэ хүн их хурлын даргаа өгөхөөрөө боож өгчих гээд байдгийн. Одоо хууль зүйн дотоод хэргийн сайд өгөхөөр их сандранда. Зүгээр одоо жудагтай гэж байх хэрэгтэй. Монгол улс шоромдсон хуулийг бий болгосон. Өнөөдөр жинхэнэ долоож авсан хүн өнөөдөр шоромдсон хуулиараа мөрдөн байцаа цаах үйл ажиллагааг хамгийн их хийлгэж инфо иргэдүүнийг шоронд оруулсан хүн чинь Нямдурж болчиход байгаа шүү дээ. Тэгээд хууль зүйн дотоод хэргийн сайд байж байгаа та үндсэн хүн чинь Нямдурж шүү дээ. Ийм учраас би өнөөдөр үгэн Алтан уугийн талаар ярих гэсэн чинь Нямдурж урууг шарууч гэж яриад байгаа өөр ирэхгүй Нямдуржийн талаар хэлээ. Иннээс хойш би хилцэж байгаа асуудалд нь зогцож хилцээж байгаа асуудлын талаар л ярина. Энэ Нямдурж ингэж хур ийш тийшээ ингээд элбэгийн балан юм донгосоод улс төрийн зөвнөгл хийхгүй гэдгийг харин хэлмээр байна. Ямдарч 3 минут үгүй. Тэгвэл устрын хүчний угаан байдал болж байгаа гэдэг нь шалгуулсан. Орон нутгийн сонгуулийн нөлөөл